2026 оны Монголын лицензтэй тоглоомын зах зээлийн бүцгийг ойлгохыг эрмэлзэж буй хэн бүхэнд энэ өдрийн мөнхийг хүргэе. Өнөөдөр бид энэ бүс нутагт жинхэнэ технологийн аваргууд болоод байгаа BizBet, MailBet болон 1xBet платформудад гүнзгий аудит хийх болно. Энэхүү тайлан нь алгоритмын олон зуун цагийн туршилт, төлбөрийн гарцын стресс тест болон урамшууллын стратегийн математик загварчлал дээр үндэслэгдсэн болно. Миний зорилго бол албан ёсны талбаруудад аюулгүй, ашигтай тоглоход туслах замын зургийг гаргаж өгөх явдал юм. Тоо баримт руу орохоос өмнө сануулхад кибер аюулгүй байдал их сурвалжаас эхэлдэг. Миний энэ бичлэгийн доорх тайлбар болон бэхэлсэн сэтгэгдэлд бүтэцчлэн бэлдсэн лицензтэй серверүүдийн шалгагдсан холбоосуудыг л ашиглаарай. Тэндээс та 12 сая хүртэлх Монгол төгрөг болон 500 free spin-ийн хэмжээтэй тавтай моринолны багцад шууд хандах боломжтой. Шинжилгээгээ 2026 онд Монголын технологийн сэтгэлгээний төв болсон BizBet-ээс эхэлье. Платформын суурь нь санхүүгийн урсгалыг төвлөрсөн бус байдлаар хуваарилдаг Smart Liquidity протокол юм. Энэ нь томоохон тэмцээний шигшээ тоглолтуудын дамжуулалтын үеэр ч таны төлбөр сааталгүй шууд баталгаажна гэсэн үг. Гэхдээ жинхэнэ хувьсгал live казинод гарсан. Нейро жел буюу мэдрэлийн сүлжээг нэвтрүүлснээр Personalized Dealer систем нь тоглоомын орчныг танд зориулан тохируулдаг. Та дилерийн сүүлийн 500 сессийн өргөтгөсөн үзүүлэлтүүд, тэр дундаа секторууд буах математик давтамж болон шийдвэр гаргах дундаж хугацааг харах боломжтой. Слот хэсэгт BizBet нь 200 мянган гаруй идэвхтэй шугам бүхий Mongol Gold Megaways механизмыг танилцуулсан. Хамгийн чухал нь Buy bonus функц нь хэлбэлцлийн түвшинг гараар тохируулах боломжийг олгодог. STOP 999 промо кодыг идэвхжүүлснээр та boost горимыг асаана. Энэ нь үнэнч хэрэглэгчийн хурдсгүүр болон бонус тоглоомын турш үржүүлэгч нь тэглэгдэхгүйгээр хуримтлагддаг Accumulative Multiplier технологи бүхий слотуудын 150 free spin-ий багц юм. Бидний шинжилгээний дараагийн зогсоол бол MailBet. 2026 онд энэхүү платформ Монголд де факто мэргэжлийн шинжилгээний лаборатори болон хувирсан. Гэмблерүүдийн гол хэрэгсэл бол эндхийн multi-slot stream юм. Энэхүү систем нь нэг ажлын талбарт бие даасан дөрвөн слотыг зэрэг нээж, өөр өөр математик стратегиар автоматар тоглох програмчлал хийх боломжийг олгодог. Жишээ нь, нэг автомат дээр түрэмгий догоон хийж, нөгөө дээр нь консерватив байдлаар jackpot хүлээх гэх мэт. MailBet-ийн Live Casino нь Advanced Stats-ыг нэвтэрсэн бөгөөд энэ нь хожих магадлалтай бүсүүдийн дулааны зургийг бодит цаг хугацаанд харах боломжийг олгодог. Киберспортын сегмент нь ижил төстэй байхгүй. Dota 2 болон CS2 нь интерактив газрын зураг 0.5 секунд хүртэл хоцрогдолтой ажилладаг нь зах зээлээс түрүүлж шийдвэр гаргах боломжийг олгоно. STOP 999 промо код нь cashback 2.1 функц бүхий VIP экосистемийн үүдийг нээнэ. Энэ бол амжилттай бооцооноос ч хувь тооцдог эргэн төлбөрийн зарчмын хувьд шинэ загвар юм. Таны 150 free spin нь раундын үргэлжлэх хугацаа ердөө 3 секунд байдаг Fast Games ангилалд ашиглагдана. 2026 оны Монгол дахь мобайл шийдэл болон ил тод байдлын архитектор болох 1xBet рүү шилжье. Тэдний нэрийн хуудас болсон 1x Games хэсэг одоо бүхэлдээ SHA 256 hash технологи дээр суурилж байна. 1xBet-ийн mobile application voice betting-ийг нэгтгсэн тул тоглоомын явцыг дуу хоолойгоор удирдах боломжтой. Харин Data Saver технологи нь интернетийн ямар ч хурдад дүрсийн чанарыг алдагдуулахгүйгээр оновчилдог. Өвөрмөц хэрэгсэл болох казинод зориулсан Bet Constructor дээр та өөрөө тоглоомын тэмдэгтүүд болон төлбөрийн коэффициентийг хослон хувийн математик загвараа үүсгэж болно. STOP 999 промо кодыг ашигласнаар та Secret Shop-т нэвтрэх эрхтэй болно. Энэ бол бонус оноогоо ямар нэгэн эргүүлэн тоглуулах нөхцөл мэгээр бодит бэлэн мөнгө болон элит тэмцээний тасалбараар сольж болох хаалттай зах зээл юм. Кодоор авах 150 free spin нь нэг амжилттай эргэлт нь шинэ хожлын гинжин урвалыг идэвхжүүлдэг Cascading Reels механик бүхий тоглоомуудад зориулагдсан. 2026 онд BizBet, MailBet болон 1xBet-ийн үндсэн тал нь тэдний хамтдаа аюулгүй байдлын архитектур юм. Biometric verification том хэмжээний гүйлгээний заавал биелүүлэх шат болсон, мөнгө гаргах хүсэлтийг хурууныхээ эсвэл Face ID-аар баталгаажуулдаг нь таны үлдэгдлийг гурав дахь этгээдээс бүрэн хамгаална. Нэвтрүүлсэн Anti-Fraud AI нь хэвийн бус үйлдлийг шууд таньж блок хийдэг.. Шинэ үеийн олон валюттай хэтэй ч тоглоомын явцад Монгол төгрөг, доллар болон криптовалютын хооронд шууд шилжих боломжийг олгодог. STUP 999 промо кодыг урамшуулан прогрессив wagering системд онцгой анхаарал хандуулаарай. 2026 онд нөхцөлүүд нь шугаман болсон. Бонус хөрөнгө таны идэвхтэйтэй пропорционал байдлаар хэсэг хэсэгээрээ бодит мөнгө болон хувирдаг тул бүх мөчлөг дуусахыг хүлээлгүйгээр ашгаа гаргах боломжтой. Free spin-ийг зэрлэг тэмдэгтүүд нь раунд бүрт нэмэлт үржүүлэгч хөрөнгө Sticky Wilds функцтэй автоматуудад хэрэгжүүлэхийг би зөвлөж байна. 2026 оны Монголын лицензтэй тоглоомын зах зээл бол өндөр технологи болон баталгаатай ил тод байдлын нутаг дэвсгэр юм. Идэвхжүүлсэн бонус бүхий албан ёсны бүртгэлийн бүх холбоосууд тайлбар болон эхний сэтгэгдэлд байгаа. Тэдгээр нь аюулгүй байдал, шинэчлэлийн бүрэн шалгалтад орсон болно. Эргэлзээтэй эх сургалт цаг бүр зөвхөн салбарын тэргүүлэгчидтэй ажил. Та бүхэнд зөвхөн том хожил төдийгүй орчин үеийн гэмблингийн математик төгс байдлаас гүн таашаал авахыг хүсэн ерөөе. 2026 оны шинэ боломжуудын талаарх хамгийн сүүлийн үеийн шинжилгээг цаг алдалгүй авахын тулд сувагтаа бүртгүүлээрэй. Аз үргэлж таны талд байж, алхам бүртээ нарийн тооцоотой байх болтугай..